За, сайн байцгаана уу манайхаан. За, энэ сайхан цаг үеийн мэндийг байгалийн эрчис энергитэй нар тоссон сайхан газраас хүргэж байна та бүхэндээ. За, эндээс би 17 дахь эрээлээ хийхийг хүслээ. За, 17 дахь эрээл маань <coughs> Монгол хүний дасан зохицох чадвар гэж байгаа. За, Монгол хүмүүс маань дасан зохицох чадвар нь хатуу ширүүн уур амьсгалтай нүүдэлчин өв соёлтой учраас аливаа зүйлд дасан зохицох чадвар нь хөгжиж байдаг. Тэсвэр хатуужил, бие бялдар сэтгэл зүйн тэсвэртэй болохоор аливаа зүйл бэрхшээлийг даван туулах чадвартай байдаг. Суралцах чадвар сайн, шинэ боломж шинэ мэдлэгийг, ур чадварыг хурдан эзэмшдэг гайхалтай хүмүүс шүү дээ манайхан чинь. Соёл сэтгэлгээний хувьд нөгөө өргөн сэтгэж эрх чөлөөг эрхэмлэдэг болохоор одоо бүтээлч байдалд нь өндөр нөлөөлдөг. Тэгээ хүн ам нь залуу болохоор шинэ боломж болон техник технологид хурдан нэвтэрдэг. Хэрвээ одоо зөв боловсрол дэмжлэгтэй бол монголчууд олон салбарт дэлхийн хэмжээнд өндөр амжилт гаргах бүрэн боломжтой.